Үрцэн хүн хүнтэсэг чи тав хүн дээр дахин дахин чин сэтгэлийн хадуун талархал илэрхийлье. Амрыг ирий. Энд гав очин баяр гэж хүн амьдэрдэг үү? За өнөөдөр бол уран сайхан барилга дүн гэсэн гурван. Алин миний харнад хувцаа. За. Хоёрын даваан дээр одоо усны амрын батмаа. Одоо ахиж барийн өдрүүдээр ажилчинд гарахгүй багацтай. Аа. 3 хоног амрая та. Тэгвэл хоёлаа маргааш нэг хідэн хайлаар орё тэхүү. Тэгё тэгье. Хүү хааж авъя. Хүү. Байрныхаа 2-3 найзын хараар зоолхон л гээд гарсан шь. Оо за. Миний хүч тэгвэл том болж байгаа юм байна да. Айл хийсэл. Удахгүй нэг ихнэр дагуулад ирэх үү дээ. Бараг тийх үү. Аа, тэр их сайхан барилдлаа. Одоо энэ зүгээр. Өнгөлөн барилдж байгаа. Үгүй ч ашгүй. За, бууз ээ. Судам барилдсан. Сайхан барилдлаа. Хамтан хармыг мартчих болсон. Мартаа үлдсэн үлдээ. За, тийм ээ, гараа уугаа. За. Одоо чөлөө юм. За, хацгаа судам барилдлаа. За, миний хүү айл олон хэсч алтмун гих цоглуулв. Зөндөөс их авсаа. Тийм үү? Миний хүүч баяжжээ. За, дээд доо дайлуудаар сонин сайхан юу тавь байна? Та сайхан баярлав уу? Баяра хүүхд хүүхд санам болоод байна шүү дээ. Хоолой санам дуугараа нүүрэндээ өн юм гарчиж эмнэлэг явъя. Хүүхдийн биеийн байдал ерөөдөө доктортой олсон. Гэхдээ ээж нь өнөөдөртөө сахиж үлдсэн дээр баг. Танаа хүүхд чинь ямар нэгэн зүйлээс харшил авч хурдлаа өгсөн байна. Тийм болохоор хүүхдийнхээ идэж уусан юмыг та нар нэг шалгах гэдэг юм баг. Гүчтэй. Одоо энэ баяр яст болох гээд хэвэн дэл хэцүү шүү дээ хаа. Энэ хугацаа нэг жоохон хэтэрсэн болохоос өөр ямар ч асуудал байхгүй хаа. Хойд бүрэн гэж юм байна шүү дээ хаа. Гэтэ ганцхан контейнерсээ төхөө. Дүүн байрны лизэгтэй. Эхнэр хөгцтэй өвлийн үүдэнд бодомчд хөгч юм лааш явах юм байна тийм үстэ хаа. Дүүтэй ганцудаа тусалж л та хаа. Замун хүнсний бүтээгдэхүүн авсан тохиолдолд түүний хадгалах хугацаа огно. Замун
шашиг болон цаг баглаа бодлыг сайтар шалгаж авахыг нийслэлийн эрүүл мэндийн газар болон мэргэжлийн хяналтын газраас зөвлөж